Эмээгэнтэй очи. Үдээс хойш мөнхөө ахыхын нүүж ирнэ. Тийм болохоор байраа хоёлаа суултаж өгөх ёстой. Гэхдээ би явахгүй. Гэртээ байна. Тэр хоёр ирүүл иржил байна гэж би гэрээс хашааж явахгүй за. Чи чи юу гэж байгаа юм бэ? Энд айл нүүж ирнэ гэдэг нь шүү дээ. Тэднийхийг ирэхэд байрын сулсан байх ёстой. Чи надтай хамт явах ёстой ойлгов. Отоохон минийхөө босч ховц хунараа бэлдээд хичээл номоо ав ойлгов. Гэхдээ би явахгүй гэж шүү дээ. Аа намайг гэртээ байж ийгсэн заа юу? Явах тутаараа та өөрөө л явахгүй юу? Юу гинэ? Явах дуртай гараа гинэ. Явах дуртай гараа гинэ. Яасан муха хүтэн хатуу сэтгэлтэй хүүхдтэй чи. Яасан муха ээжигээ боддгоо хүүхдтэй чи. Өдөр алт би чамайг ихи хайраар дутаахгүй юмсан гэсэндээ ихийж хайрлаж асарч хамгаалсаар ирсэн. Чи надад ийм хатуу сэтгэл гаргаж болохгүй ойлгов уу? Отохон хувц унраа бэлдээд хичээл намаа цоглуул. Чи бид хоёр хамт явна. Өөр яриа байхгүй шүү. Би явахгүй гэж биш. Хүүг анцаран гин хүүхэд явуулчихъя. Ямар муухай олсууд бич. Цэцэг цэвэрүү шиг байхад нь яс төртөө ирж авчихад очих газар амхгүй юм шиг анцаран гин явуулчихдээ. Энэ өдөр мөх ёстой нэг хүний чанаргүй хүний арьс нь өмөрсөн амьтгий юм байл л да. Ээжтэй хилдэм нөхө. Юу болсон яасан? Юу болох вэ ээж? Цаадахч намайг. Ихи хартаад. Хүүгээ ясар. Надтай явахгүй гэсэн. Гэртээ үлдчихсэн. Ээжтэйг хоёд ярилцсан минь ах яри. Хи хардаад гэдэг чинь минийхөө юу гэсэн үг вэ? Минийхөө хардуулахар юм хийцсэн биш үү? Та намайг мэднэ үсттэй. Би тийм юм хийх үү?
Тэгвэл цаатах чинь цаана хүнтэй болсон юм байлгүй гэдэ. Арай үгүй байлгүй дээ гэж надад тийм юм мэдэгдээгүй шүү дээ. Миний хүүд. Миний хүүд яаж мэдэгдэх юм бэ? Мэдэгдэхгүй шүү дээ. Цайнаас өмнө. Тэгээ тайвшир. Учир нь олдно хоо. Ямар учир олдох вэ? Бүх юм тодорхой байгаа юм чинь. Би. Эч. Би юу яагаад? Би яагаад хүүхэд гаргадгүй юм бэ? Би яагаад хүүхэдтэй болдгүй юм бэ? Яагаад би хүүхэд гаргаж чаддгүй? Ээж нь энэ тухай чинь шөнийн цүд өдрийн ботл болсоор өдий хүрлээ. Ээж нь үрийн заяа буянг тэнгэр бурхнаас гэж залбирдагч болсон. Нэн багта атаар зөрүүд муухай хэштэй хөөхд байсан бах тийм үү? Тэгэл ингэч завддаг бах тийм үү? Үгүй миний хөөг. Миний хөөг чи харин их голын урсгал шиг дөлгөөхөн. Даруухан. Хүнд их тусрах тийм хөөхд байсан байхгүй. Тэгээд миний хөөг хинээрч гойлгахгүй ажлаа өөрөө санаачлаад хийчдэг сүрхий ажилсаг охин байсан. Тийм болохоор ч хүмүүс чамайг их ажилсаг хүүхэд шүү гэж магтдаг байсан байхгүй. Тэгвэл цагаа хэлхэн хурцдаг юм биш байгаа тал гэж бодох юм. Урт төрөлтөл мохон байж. За, миний хүү. Тан. Эхчигээ зовооч өглөө. Тайвшир миний ах, тайвшир. Одоо ингээд цаунтаа хугаат амар. Ээж нь. Ээж нь гарч нохоогоо хар. Ойрт чи яагаад таг алга болчихоо? Жохон ажил ихтэй байна. Йоо, ядчихад уудч өглөө. Ээж өрөөсөө тайван суулгахгүй байна. Чиний наад утгсан бант чи хизээ тусч намайг амраах юм. За, бантагнаадах юу вэ? Чи битүүрт хоёуланд хэрэгтэй заа юу? Эсвэл бүх үнэн хэлээ болох юм уу? Одоо яаж болох юм бэ? Чи юу яриад байгаа юм? Ядчихад хүдрээ дарга гэрээ бүр оронгоор нь эргүүлчихэд гатгаж авцсан юм шиг байна. Эмч. Авга хотлоч.
Мөнгө хэрэгтэй. Мөнгө мөнгө л гэх юм. Хүдрээ даргаыг хуурчаад мөнгөтэй болно гэж чи яаж бодож чадчихэна? Болноо, болно заяа. Чи жоохон хүлээж. Чи намайг болох гэдэг юм шүү. За, юу гэдэг чи? Чи өөрөө мөнгө хэрэг байна л гэдсэн мэт. Гэхдээ мөнгө хэрэгтэй нь хэрэгтэй л дээ. Гэхдээ би нэг л айгаад байна шүү дээ. Айх юм үгүй заяа. Мөнгөтэй хад юу гэж. Тэгээд чи чивтэй хэрийн торонд мөнгөтэй хөдөр мөнх гэдэг мангар том тул загас ороод ирсэн байна. Ойлгож байна уу? Хатамгийн тэнэг гайтай авгаа байн байн залхаад ах. Яах ч байгааг нь ч мэдчихлээ л даа. Час тэр хүүхэнтэй ямар холбоотой болцсон юм? Би ямар ч холбоогүй. Манай ихчийнээс чи өөрөө мэдж байгаа юм зүтэй. Би хаяа мөнгө хэрэг боддог болохоор нь зээлдэг байсан. Харин сүүлийн удаа мөнгө зээлэх гээд очисон чинь овширдаг юм даа. Одоо харин хариу авах гэдэг бохоо. Баян нөхөртөө хөөгдсөн тэр мөн авгаагаас одоо юу ч хөртөх үү тийм үстэй. Би чиний ерөөсөө юу бодож байгааг гүрсч ойлгож чадахгүй штэ багнаа. Ойлгож чадаад их байхгүй. Амархан мөнгө олж байдсан. Тэр мөн хугалцнуудаас. Жаахан мөнгө саахад юу нь яадаг юм. Тийм үстэй. Ингээд сонь сонь юм яриад идэв. Багнаа. Өдрөө дарах чи амар айхтар хүн штэ. Өдрөө дарах гэж хүч гэдэх юм. Чи хаашийн сайн болцсон юм. Юу яриад байгаа юм бэ хараа? Би чамд л хайртай шттэ. Шал сонь юм яриад ах юм. Тэрнийг балиар хөшөө юмны гараас намайг салгаж авахын оронд сонь сонь юм яриад ах юм. За за. Уучлаарай. Хөөе. Ашта. Хүдрээ дарга байхгүй бол хоёлаа манай тах. Гэтэ найз нь гоё ингээ ирж очиж зөвцүүлээд байна заяа. Өөрөө л мэд. Уг нь бол би чамтай хамт баймаар штий. Ичсэн. Чамтай бас баймаар л штий. Хатаа нэгэнд гал тэр хөдөлцөө. Загсаах юм чарах байхгүй. Утахгүй тоглоом дууссан заяа. За за би явлаа. Ири. Хой. Үнси. Хүн гэдэг мөн ч сонирм байх юм да. Энэ алтан баг нь алтан совт хоёр утсаа авха байчих юм. Яасан ч өхөн чанаргүй юм бит. Би өдөржингөөл ээжийн нохотой ганцаараа ярьж өнждөг боллоо. Джеки. Яасан? Юу нэрцээ?
та нар хүнийг өнрээр нь ялгадаг байх тийм үү? Сайн хүн муу хүн хоорондоо өөр үнэртэй. Тийм болохоор та нар муу хүн рүү агсарч хуцдаг тийм үү? Ингээд нохотой ганцаараа яриад суудаг болчихч гэж. Сиси. Джеки. Ээж та хоёр юм л надад хань болж юм та. Энийг хар та. Джеки. Ин. Ногоон дээр их бурхан. Энийг бүтээж дуусгахад хүсэл нь биелдгийн гинлээ. Байна. А байна байна. Харин өдөр ажил ихтэй байгаад тэгээд баян даргын ихнэр залгсныг анзаахгүй өнгөрчиж уучлаарай. За надаар тоглох яах вэ? Би чамтай яралтай уулзмаар байна. Оройхондоо болох уу? Өдөр жоо ажил ихтэй байна. Игч чинь хаагур байгаа. Уцаа ерөөсөө авахгүй. Игч нэг юмд явна гэдээсэн баха. Тэ. Чи тэгээд надтай уулзах уу? За за би ажиллаад дуусгаад залгая. Айлглаа. Төр баяртай. Алтан баган та уулзахар боллоо. Амжилт хүсье Жеки. Ямар сонио юм бэ? Зэ. Хайрт ичид минь юу хэрэг болов? Яв. Ив. Хөдрөө бит хоёр жаахан тар түр хийгээд тэгээд ажиллаар цаадах чинь гадаад явчихсан байгаа юм л да. Надад жаахан хэдэн төгрөг шаардлагатай болоод хэрвээ боломжтой бол 2 сая төгрөг зээлүүлье. Юу нэ? Очлоо. Эс тавчлаа. Дүүн таныг буруугаар ойлгосон юм шигсэн. Дээр яг нэг мөнгө гоогод атсан шүү дээ. Та байхгүй гэдэг хань би итгэегүй байхгүй. Нэрэл мөнгөгүй байсан юм байна шүү дээ, тий? Тийм ээ, надад үнэхээр байгаагүй л дээ. Хатгаламж яасан? Юу? Уу яах вэ? Тийм баян хүртээ эмхтэй ч үгүй хэмчлэн хатгаламжтай байдаг шээ. Эсвэл арай ихч. Хатгаламжийнхаа нөгөө нэг хугацаатай хүү интер дээр гороогоо дамжчихсэн тийм. Хэрвээ надад үнэхээр мөнгө байсан бол очиж очиж би юу гэж чамаас царай алдахвд. Чи ер нь ямар сөрхий сөрхий юм боддөг юм бэ? Тэгэд яах юм? Чи надад мөнгө зээлүүлэх юм уу үгүй юм уу? Хавчлаа, төг хавчлаа, би ярьж эцэг. Дээж, цэлгүүл яах вэ? Тусахгүй яах вэ? Туслана, туслана. Заавал туслана. Би урд нь таньд зөндөл юм ууж хэлсэн ч тийм үү? Тэнийг хэлээд. Өөртгөө норш. Гоох өдөр байхад гойлгох өдөр байдаг юм байна.
Миний ахин хүрээд ирсэн үү? Ээж нь бол ээж энэ хүмүүс ч одоо яасан ч муухай олчихсан юм тий. Яасан? Алтан сувдын дүүгээ сая мөнгө зээлэх гэсэн чинь. Өөдөөс элдв шалтан юм нэхэд гарлаа. Ээж нь хэлсэн ч дээ. Хүний чанар гэдэг чинь одоо хачин болчихсан цаг үе гэж. Юунд тэгж миний хөө хамаагүй хүнээс мөнгө төгрөг гойж нэрээ барж үйдгэ. Үгүй яах вэ энэ чинь. Өөд нь надаас зөндөөл мөнгө авч ийсэн юм. Би бишгүй л тус болж ийсэн. Ээж нь энийг аваад ирлээ. Ма. Та яах нь вэ ээж? Намайг эвгүй байдалд оруулчих юм. Юу гэж байгаа юм те миний ахаа энэ вэ нэ? Чамд үгүй. Чиний мөнгө. Чиний надад өгөөдсөн мөнгнүүдийг чинь ээж нь хэрэглэхийгээ хэрэглээд илүү гарсныг цуглуулад аваад ирсэн байхгүй юу? Тэрнийг очиад авчлаа минь. Уг нь би танд мөнгө өгч таныг асарч халамжилж явах ёстой шүү дээ. Би авахгүй ээж. Надад санаа зовлтгүй би болох нь. Ээжээсээ нэрлэхэд яах гэсэн юм би минийхөө. Натаа ав. Ээж нь чамд өгч юм чи. Хоёлаа цаага аав. Минийхөө цаавуусна уу? Одоо хүүтгийг хоёулаа хамтдаа амьдэр. Нэг өдрийн өмнө ч гэсэн ажлаан амж бол наатаа ав. Бэлгүүн. Бэлгүүн над дээр ирэхгүй баха. Танд байчиг. Хэрэг болвол би танаас хэлээд авчихнаа гэж. Ээч нь цаа хоолунд хийя минийх. Одоо ч тэгээд минийхөө мөнгөтэй хүнэл хүн мөнгөгүй хүн хүн биш болсон цаг шүү дээ. Минийхөө наад мөнгө хэрэгэл. Чиний л юм чинд. Яасан гэж би ингэж явах ёстой юм бэ? Саяхан л нөхөр хүүтэйгээ элэг бүтэн сайхан байгаагүй л. Юу нь ямар гим хийсэн гэж энэ вэ? Ганцаараа л ав ингэж утаан байж чадахгүй юм бэ? Нойрч өрөхгүй ямар хэцүү юм бэ? Бэлгүүн. Миний хүү ээжигээ яагаад ийм байдалд оруулчихв та? Яагаад ийм хатуу сэтгэл гаргаж байгаа юм бэ? Ээч нь чамайг төрүүлээг үнэ. Тэглээч гэсэн. Чи намайг ингэж ганцаардуулж зовооч яах гэсэн юм бэ? Хүтрээ. Би чамайг хизээч хуурч байгаагүй шүү. Гэтэл чи жаахан хүүхдийн үгээр үг хийгээд надад итгэхгүй байна гэж юу? Яагаад? Яагаад миний хайртай хоёр хүн ингэж намайг зовооч байгаа юм бэ? Би та хоёрт ямар гим хийсэн бэ? Чадахгүй. Чадахгүй. Би ингэж хэ чадахгүй. Яах вэ? Маргааш ээжинд очи. Яаж гсэн хувь тавилан гэж ийм байдгийг. Чиний наа царай зүс чи яачаа бэ? Алийн болгон ингэж сэтгэл санаагаар унаж, уйлж унжиж явах үдэ ахин минь. Хүний амьдралд янз янз юм тохиолдно.
сэтгэл зүрхээ чангалах хэрэгтэй биз дээ хүмүүнэ. Ганцаараа унтаж чадахгүй маа ээж. Наарч өрөхгүй юм. Өчг төр хүүч нь ирээд явсан. Тэгээд юу гэж вэ? Энэ захидлыг чамд үлдээсэн. Өнөөдөртөө юу? Хүүчин. Миний ээж гэсэн сэтгэлийн мэдэрснээс хойш маргааш бол. Царай зүсэл тор. Хатай дэд сайхан удаа амарч. Тэгээ өглөө хүүгээ аваад ханинда баярлалаа очлоо. Шууд нэг гэрте орно гэвэл би яана? Алтан баг нь ядчихад юу хийгээд байгаа юм бэ? Даач би энэ залууд дэндүү хайртай. Бүр өөрөөсөө ч илүү хайртай. Гэхдээ л нэг амар. Намаг өдөр мөхт аргаас юусоо харамлахгүй байгаа нь нэг л сонио. Эсвэл надад хайргүй болов уу? Энэ хүүхэд яах аргагүй л энэ залуугийн хүүхэд. Гэтэл өдөр мөхт арга өрийнхөө хүүхэд гэд итгэчихсэн. Юу ч хийхэд бэлэн яваад идэг. Амьдралах оронгоор нэргүүл. Би багнагийн хилээд байгаа шиг мөнгөтэй болж чадах болов. Өдөр мөхийн мөнгөнд шунж хагаад ямар айхтар юм болж ба. За сайн уу? Чи хаагур яваад байгаа юм бэ багнаа? Арт миний би өвдөт энэ. Надад хань хэрэгтэй юм шүү дээ. Найз нь ойлгож байна. Би ч гэсэн гадуур дотор ажил хийхтэй л юм шүү дээ. Найз нь чамтай байгаа. Бас байвал тааш дээ санснаар байна шүү дээ. Чи өөрөө өөртөө зав гаргахгүй бол чамд хэн зав гаргах юм? Би саяхан даргын жолооч болдоотой таарсан. Дарга ирэх болоогүй гэж хэлээ. Одоо яах юм хоёлоо? Даргыг ирэхээр яах юм? Чи тэр талаараа надад нэг олигтойх шиг яриад өгөлтөө. Цаадны мангар хар юм чи. Насаар хүүхдтэй болохгүй гэдгээ мэдхгүй мангарч байгаа. Цаад чи үргүү гэсэн. Хэн тэгж байгаа? Хүнч. Хамаг буруугаа ихнэрлүүгөө чигчээл. Хүүхдтэй болохгүй ганц шалтгаан ихнэрний баха. Зайлвал. Ямар сони юм бэ? Өдрөө дарга чиний хэлээд байгаа шиг тийм тэнэг мангар хүн биш дээ. Чи юу юм? Өдрөө дарга, өдрөө дарга гэж хүч гээд байх юм те. Миний бодсон яг зөв юм байл та. Аа. Тэгээ чи юу хөх гэдэг вэ? Арай наад хөхтэй. Өдрөө даргагийн хөхөд гээл итгэчээд баярлаад байгаа юм шиг үстэй. Аа. Тийм байл. Чи надаас яаж хурдан салаад тэмтэгэ жарахгүй гэж бодож байна уу? Багна чи юу яриад байгаа? Энэ муухай юм руу чи намайг түлхээ үздээ өөрөө. Тэгчээ чи ингэж ярих байсан юм уу? Би энэ асуудлыг ер нь өөрөө ганцаараа шийднэ. Би хүний эмзэг асуудлаар ингэж удаан тоглож явж чадахгүй. Чи бүр нөгөөдхөө өрөвдчихжээ те? А?
ингэж ягаад өрдөнгөө өшгөлүүлвэ чи заа юу? Тэрнийг юунд нь өрөвдөд байгаа юм? Асуудлаа шийдэн чи шиг. Тэгээ ч тэгээд. Багна. Чи яг намайг ойлгохгүй байгаа. Би чамтай ч гэсэн асуудал одоо шийдье за. Чи бүр ингэж байгаа юм ба тий. Тэгээ дураараа л болооч тий. Жон түргэн зан гаргачаар л хөдчлээ. Хөдчлээ. Ташаарта. Хөдчлээ заа. Сайн байна уу миний төг? Бэлгүүнээ байгаа юу? Байгаа. Бэлгүүнээ. Хай бэлгүүнээ. Та ороч. За. Ясо. Миний хөө. Ээж. Ээж гүгүүм үстэй. Эч нөхөө гарахгүй. Эч нөхөө гатаа гэж хизээч гарахгүй. Ата эч нөхөө гараад явбай. Эч тэгээр явь. Миний хувь цаав. Сайн уу болдоо. Чи чи яач тийм яас их үү? Харин тийм ээ. За. На яач юу хусууч чад та. Гү яах вэ ингэ л байжлаа. Би чи балай юм бит. Хийг чим болтгүй. Жохон ном уншичил өдрийг өнгөрөх юм да. За цаагаар цөний юу? Цаагаар гэвэл таныг сурсан хүмүүс л их байна. Зүгээр. Залгаад утсан нь болохгүй байна. Мессеж рүү мөнгө олчихсан байна. Хаагур яваад байгаа ингээл залгаад тийм шүү дээ. Би гүнжиг нилийн тандлаа. За. Гүнжээ. Гүнжээ юу гэж? Гүнжээ нэг залуутай их тотн юм байна. За. Тэгэд. Гоо яах вэ? Тэр залуу нь гүнжээ дээр байнга ирж очих. Ер нь тэгэл дандаа хамт гэсэн үг. Чөт юу гэсэн юм? Чи зүгээр л ярьч л тань. Нөхөр нь юу юм? Тим ч байж магадгүй. Гэхдээ яг нөхөр нь гэдэг нь бол баталгаатай биш. Би яг хөө тэр хоёрыг харах нь л эхнэр нөхөр юм шиг надад санагдаад байгаа хөөхгүй. Чи ч гэдээ юу ярьлаа баталгаатай биш. Баталгаатай ч юм шиг гэл. Тэр хүүхд миний хүүхд биш юм байна те.
Тийм ээ дараа. Чи ойр ойр ирч л тань. За. Манахар сонь юу? Танахар бэлгүүнээ саяхан ээжигээ санаад ээж рүүгээ явчихсан гэсэн. Өөр юм олж мэдсэнгүй. Тэр үг надад мого тоглоо тий. Эх, юм байх юм чи. Дарга. Та тавьшрал та. Түү тэгээд ч таны гэр оромч нь байна. Эхнэр хүүхд хоёр ч нь байна. Яад гин гадуур ажиллаар явж байгаа л ирсэн хүн байна үз. Би ямар баярсан гэж. Дарга. Та одоо тэр юм уу гүнжийг мартахгүй юу дөө? Би жоохон зүнц юм болов. Зүгээр л шүү дээ. Нэг хийч. Эндээс шүү дээ. Яг энэ цагаанаас хийч. Дарга. Дарга. Би болдоо байна. Бос. Юу вэ? Та ягаад уцаа нээсэн бэ? Яц яц. Ата баах хүмүүс залгаж байгаа бах та. Тайл эсвэл гарахаар шийдсэн юм уу? Гар л да. Гар. Би яа уу шоронгоо оргил юм уу? Хм? Эний хийгээд. Ата болно штэ та. Та бүхэд бүтэн 3 4 хоног уулаа. Наад би хаа чи яаж дийлэх юм? Чи надад цаагаад идэг болсон үү? Би таны төлөө л хийсэн шүү дээ.
Эс болдо. Жаат го. Жаач гүнжиг хатар. Хи гүнжиг би юу? Гүнжиг дагуулдаг бэ? Яаж яа дам бич? Би яаж дагуулж ирэй? Би даргачин шанд би үүрэг даалгавар гэж. Чи биелүүлэх ёстой шүү дээ. Тийм үү? Аа? Чи гүнжиг хатар. Гүнжээ ирэх бол удаа дарах. Чи намайг дуудаж байгаа хил заа. Одоогийн дээр намайг дуудахад ирэх үйлгээ заадаг чи. Юу? Өстөө. Дамиит. Дарга. За яв. Би гүнжид очил хэлээл үцээ. Та харин битэн их уугаар. Ухгүй ухгүй. Нэр дээр юм шигсүү. Гүнжээ суу. Биш суу гүнжээ. Яс удаарч яг гэлс үрдэр. За. Хүүхд сан. Болдоо. Миний хүүхдийг тээж яваа шүү. Гүнжээ. Дарга. Яс. Ой юу яасан? Чи юу яаж? Ундглаач. За. Хоёлын хүүхдийнхээ төлөө сайхан. Нэг юм багтаа наа. Дараа болохгүй штеп. Юу? Энд маавал. Энэ ороод чинь болдгүй юм гэж байдгүй штеп. За барьч. Дараа ёстой болохгүй. Барьч гоо. Барьч. Эрүүлэн хэнтэлээ. Эм чи жолоож болохгүй штеп. Уяас би чи хоол та. Хөшлөрөө дараа би танд нэг юм хэлэх гэсэн. Юу юм? Аа. Яг сай хэл. Би нэг танд хэлэн гээд их эртнэс шийдвэр гаргацсан байгаа л та. Шийдвэр гаргацсан юм тий. Ямар шийдвэр гаргасан? Энэ хүү таны хүүхэд биш. Жиуч. Энэ хүүхдээ гэж. Энэ хүүхдээ. Өдөр тэр над дээр ямар амар хөтж. Өөр хүний хүүхэд. Хоёр хэр гэж хэлж намайг баярлуулах гэж амлал гэж хэлсэн. Гүнжиг яаж вэ? Намайг очлоо. Би ингэ гэж бодоагүй юм аа. Бодоггүй. Би ч бодоггүй шүү дээ. Чи яагаад миний ийм муухай эмзэг? Чи яагаад миний ийм эмзэг газар руу хатгаж байгаа юм бэ? Үнжи. Би чамд яасан? Би чамд ямар муу юм хийсэн бэ, Үнжи? Чи яагаад?
Чи яаж юм бэ? Ха? Яаж гэж чи? Гүнжи бол одоо харах мухаараг баг. Гэхдээ эмчнэр хэлэхдээ амь насанд нь бол алгүй гэсэн л дээ. Эмч нь яг тэгж хэлсэн биз? Яг тэгж хэлсэн. Тэгээд дараа тэрнээс гадна нэг ийм асуудал байна. Гүнжи хэрвээ ухаан орох юм бол шүүх цагдаа гээд нилээ юм болж магадгүй. Найз залуу нэгэд би танд ярьж исэн нөхөр мэдчих. Танаа дарахтай ч нуулзыг барий л гээд. Тэр чинь яаж мэддэг юм? Тэгэхээр би тантай гялс яриад асуудлыг хурдан шийдчих واخа гэж удаа дагуулад ирлээ. Гадаа байгаа юм уу? Гадаа байгаа. Тэгээд би оруулж гоо. Оруулж гоо. Юу ч гэсэн оруулж гоо. Сооч. Та ч хумсартай хүн биш. Ben beta. Bu da hayır günü amit hürçlü işte. Yine ki amit hürçlü ne elin der be. Çekin bir kaygı olacak ise tavşır. Dürçü beni. Beni ağırlık hürçlüsü işte. Гүнжийн нэг муухай хуурсан л та. Тэр чинь тэгээ хүн алдах шалтгаан юм уу? Тэр чинь хүн алдах шалтгаан юм уу? Одоо би яах вэ? Одоо би яах вэ? Та надад үгүй. Хилдэг газар нь хэлээрэй за. Чи одоо хилдэг газар гэд юу яриад байна? Та удахгүй мэднэ заа юу. Удахгүй мэднэ. Тэр үчи. Ухтгүй махад өрөөл татахаа болчихвол яах юм? Би тэр хүнийг насан турштай тийжээх үү? Ямар монгол өлегтэй имжилчдэг ч биштэй. Тэгэл гадаад. Надад руу өчнөө мөнгө төгрөгөөр имжлүүлнэ. Би тэр их мөнгийг хаанаас олох юм? Хаанаас олох юм бэ? За тавшир, за тавшир. Ахан ч тавиг. Хүний ан тим хэмтгэн болсон юм тий. Наад мөнгө банкнд хадгалуулчаад тэр шорондоо ороороо заа юу. Гараад ирэхт чинь аа ихтэй хөмсцэн байна үз.
үйлж үнчээд яшиг. Тэлэгээд ямар тэр хүн босгоод ирэх ш. Би ч яах. Тэр хүн чинь цэцэг цэвэрмээс төрөөгүй заяа. Ар гэр аа гэж гэж хүмүүс байдаг. Би тэрэнд нь юу гэж хэлэх. Хоёр зөвлөгч. Тэгэд яг дүүн. Эмлэг давлгаар яваа. Айдлаа сайхан эмчлэх хэрэгтэй. Би таныг л гэж ярих хүн ирэх үнтэй хайртай гэдэг үстэ. Таныг л гэж одоо нэг удаа туслая. Чи дансны дугаараа болдод үлдээчих. Үүдний банаа хүм байхаа. Гол нь гүнжээг сайн эмчлүүлээрэй. Заах. Хэрвээ ямар нэгэн байдлаар навширах юм бол би ч гэсэн навширна шүү. Танаа энэ ахыг чинь тоглоом болчих юм байна л да. Бас яач вэ та? Оо ах мөнгө төргөний хэрэг болчоод ингэж байгаа шүү дээ. Тэрнээс биш юу гэж битэрэг годомжинд гаргаа хийж тий. Чирээл явна шүү дээ. Яг харагдаач. Танаахад чи ер нь хүний өнөр гэж байдığım уу? За чи битгий дэмэрэгд гараа зүгээр. Битэри өдий зэрэгтээ явна. Миний мах юм уян бах шүү. Боёнаач хаттай. Нэг бол орол гин. Нэг бол гарал гин. Залах чинь заа юу? Гэхдээ танах ганцаар мөнгөтэй юм уу? Эхнэр хүүхдэж хайрлаггүй. Хөгийн амтан мэдтэй тэр чинь. За. Болроогүй. Үжийн хүний сайхан байранд насаараа амьдрна гэж бодоагүй үсттэй. Битгий мөрөөд заа юу? Хүй. Мөрөөдсөн чи яах вэ? Чам шиг л би хүсэлчгүй мөрөөдлчгүй тийм тэнэг амтан биш заа юу? Мөрөөдчл таараа заа юу? Үгүй мөрөөдөж болно. Яахан амьдралтай мөрөөлөө. Амьдралгүй дэ яасан. Би хүний мөрөөдөл хэл мөрөөдч штэ. Чам шиг ийм тэнэг амьттай суусандаа би өнөөдөр харамсчин заа юу? Үгүй тэгвэл чи зайлаад өгөл дөө. Чи юу та олчоо хийний хөөд аа? Хм та бол хүн гэсэн. Тэгж ирвэл миний ах надад хашаа байшаа авч өгнө гэсэн заа юу? Ууш юу гэнэ? Хашаа байшаа. Иш чаавас. Чи битгий тэнэгтэй тагач. Чинаа хэрвэл уруулаа болоод юм хумаа эмхлэлдэ нөгөө машин дэрэг нь өнөөдөр лээ штэ. Чадахгүй. Чөөр цэгцлэхгүй юу? Үс миний хүү. Цай. Миний хүү сайн уу? Сайн, та сайн байна аа. Яаж вэ миний хүү? Ганцаар яв юм уу? Аа. Харин хичээл нөмө авт юм гээд. Хали. Өнөөдөр энэ компьютер үлдсэн шүү заа аваа. Оо за. Ээж таныг энэ байраа зарах гэж гэж сонссон гэсэн. Ээж нь Маша, ирэнд юм уу?
Хайрыг байхгүй болохоор аав нь энэ том байраар чи яах вэ? Харин тийм ээ. Энэ байр их гоё ч гэсэн ахнаасаа надад таалагдаагүй. Ээж та хоёул гоё үнтэй байр авлаа гэж баярлалаа лээсэнтэй. За тэр яах вэ? Ээж нь юу хийж байна? Ээж үү? Ойр зур гэртэй л байгаа. Нэрээ ээж надад дүү төрүүлж өгнө гэсэн шүү дээ. Дүү төрүүлж өгнө. Тэгэд хинтэй амьдарч байгаа хүлээ. Хоёулахна. Ээж чи гэдс том болж байна уу? Мэдгүй. Мэддэг юм олгол хүлээ. Ээж чи ямар тоглож байгаагүй те. Үгүй аха. Бүр баттай гэсэн штт. Им ч хүртэл ирж үтсэн юм чин. Ээж өөрөө их баяртай хүлээ. Им ч ирсэн гэж үү? Ээж дээр нь тэгэд хэн ирдгий? Хэн ч ирдгүй шүү дээ. За за миний хөө ойлаа гарч хоол идэ. Тэгэд болдоо харна хүүгээ өргүүлчихнэ ээ. Яах юм бэ аа? Ээж надад яг такси нүмбэг тааруулаад өгчихсөн. Би таа ирэмэгийн дуулцсан гэсэн байхгүй юу? Хэрвээ болдоо ахыг хүлээх юм бол мэдгүй дээ. Миний хүүс ээжийнхээ үгэнд сайн орж байгаа гэж. Би хари ээж байгаа зовоогоо байсан шьд. Уцаад аваа би явла. За. Ава би таныг хаяа их сандгаа. Аав ч гэсэн хүүгээ маш их сандга. Миний хүү ээжийн хүүнд цаа ороод хичээл нөмө сайн хийж өгөөрэй заа юу. За тэгнэ ава. Би тань дээр ирж гинэ за. Хөөргөн дүүгээ дагуулад ирнэ заа юу ава. За тэгэхээр миний хөө. Аав дээр ирж агараа. За хоёртай. За хоёртай.
Yargılmın çamağa